Баярлалаа. За, дэмжихгүйгаа гишүүдийн тоонд орж үгүйлэх юм байна. Тэгэхээр энэ бол ер нь анхаарал ёстой юм зүйл л дээ. Энэ арилж яана банкуд 10 гаруй банк дампуурсан, сүлдэж бас 2 3-аараа дампуурсан. Тэгээ хамгийн гол нь тэр дампуурлыг нь хэн үүрдэг вэ гэхээр ард түмэн үүрдэг. Хадгалан зээлийн хоршоо бас ялгаа байхгүй. Тэгээ баахан одоо удирдаж байсан хүмүүсүүдэл завшаад ингээд өрн дараа хийцсэн. Тэгээд тэрийг нь болохоор зэрэг одоо нийгэмд танил хүмүүсүүдэд нэл заагаад нөө үер усан дурсахаараа зэрэг хаа таарсан газараасаа бургас мод юу таарсан газараа шүүрдэг шиг ийм л одоо бужигнаан болдог штэ. Тэгээд тийм учраас одоо тэд замаар явсаар байгаад арилж яана банкуудын дампуурлаас ихэд жишээлх юм бол 620 тэрбум өссөн. За одоо сая гишүүдийн ярьж байгаагаар 630 тэрбум төгрөгл ингээл өргөцсөн байна л да. Тэгэхээр тэр мөнгийг яагаад олж авч чаддгүй? Энэ арилж яаны банкнуудын чинь одоо хувьцаа эзэмшиж байгаа ерөнхий одоо нэг эзэд гээд нэг хэдэн улсууд байна шүү дээ. Би бол их хурл дотор нэгэн одоо банкны эзэд байгаа гэдгийг би хэлээд байгаа. Олон том хүн харж байгаа мэдж байгаа. Тэгэхээр тэр эзэдийн одоо мөнгө бол их бага 27 их 80 төгрөгний чинь 3 орчим их 80 төгрөг нь л одоо эзэдийн хөрөнгө. А цаана байгаа 24 их 80 буюу 88% нь одоо энэ Монголын ард түмний бий болгосон хоримтлал байж байгаа шүү дээ. Тэгэхээр тэр хоримтлалыг чинь одоо буруу менежмент хийх юм бол ямар их одоо муу үр дагавар гардаг гэдгийг чинь 630 тэрбум хорч гэж ярьж байгаа. Энэ мөнгө л одоо илэрхийлээд байгаа юм зүйл дээ. Тэгээ яг хаа одоо бусд улс орнуудын жишгээр олон улсад байдаг энэ жишгийн дагуу одоо хадгаламжийн даатгалын корпорац байгуулад тэнд бас тодорхой хэмжээний хөрөнгө мөнгө төвлөрүүлээд ингээ хойл эрхцүүнх нь ховид одоо шинэ тогтолцоо бий болгоод ингээд явж байгаа юм байна. За энэ бол бас муугүй л юм зүйл баг. Энэ өмнө нь гарсан энэ алдаа захварлууд чинь одоо гарахад үгүй гэх арга байхгүй ийм л байдалтай байгаа шүү. Би удаадаар хэлж байгаа. Банкны одоо байдал хүндэрлээ. Эрсдлээс бид нар урьдсан сэргийлэх хэрэгтэй гэд ингээд одоо засгийн газар төв банкнаас бол зузаатгал хийгээд байна гэж байгаа шүү дээ. Тэгээ тийм учраас эн чинь нэг өдөр л дахиад унаж мэдэх ийм одоо эрсдэл байгаа. Тэрийг одоо бид нар бол тооцож үзэж явах хэрэгтэй баха гэж. Энэ арилж яаны банк хүч яагаад одоо ийм эрсдэлтэй байгаа вэ гэхээр их өндөр үнэтэй энэ хадгаламжийн дээр л одоо тогтдог гэж энэ мэрэгжлийн улсууд чинь хэлээд байна шүү дээ. Өөр их үсвэр байхгүй. Ямар нэгэн санаачлал гарахгүй. Энэ 90 хэдэн оноос хойш ерөөсө хоорондоо өрсөлдөд хэн одоо өндөр хүүтэй хадгаламж татах уу гэдэг энэ өрсөлдөөнөөр явсаар байгаад энэ банк санхүүгийн энэ систем чинь үндсэндээ ийм дампуу тогтолцоог бий болгочиход ингээд байна штт. Тэгээ байгаа бодтой юмыг бол одоо хэл их л шаардлагатай л гэж ингэж л бодоод байна штт. Одоо ер нь бол энэ эдийн засгийн өгүүлэн нийтлийг харж авах юм бол ярилцлагыг үзэх юм бол ер нь бараг 80 орчим хувь нь одоо үйлдвэрлэлийн зориултад зээл өгч чадахгүй байна гэж байгаа шүү дээ. Зөвхөн худалдаа арилж яаны хэрэглээний зориултад ийм л зээл өгч байгаа. Тийм учраас би бол хэлээд байгаа энэ Монголын одоо арилж яаны банкнууд чинь бол үндсэндээ одоо томоохон бодтой хөрөнгө оруулалтын үйлдвэрлэлийг дэмжсэн ийм ажлыг бол хийж чадхааргүй одоо нэг талдаа бол маш эмзэг ийм байдалтай байна шүү дээ. А нөгөө талдаа одоо харагдаж байгаа байдал бол түрүүн инкамолон гишүүн хэллээ. Энэ нийт одоо 7.8 их 80 төгрөгний одоо хадгаламж эзэмшигчийн чинь ингээд аваад үзэх юм бол эдэм үн тун цөөхөн гэрүүл хүмүүсийн л мэдлэл тэр хадгаламж байж байгаа шүү дээ. Тэгэхээр бид нар одоо эндээс гаргаж байгаа хадгаламж бол тэр хүмүүсийн эрх ашгийг хамгаалсан ийм шийдвэр болж харагдах гээд байгаа учраас энийг одоо холбогдох улсууд нь тайлбарлах хэрэгтэй. Би бол одоо яг бодтой одоо ямар одоо тэр нууцгээд хэлж болдгоо бахал да. За нууцгээд хэлж болдгоо маа гэхэд энэ төрийн одоо ажил албаа хийж байгаа өндөр албан тушаал ашиж байгаа хүмүүсд ямар хэмжээний хадгаламж эзэмшээд байна гэдгийг ил тодор нь байнга зарлж явах хэрэгтэй байгаад байгаа юм л да.
Батрад нэг шон дэмжихгүй.